дангаар нь бусад одоо шашаатны хууль тухайлбал аймгийн улсын хурлын сумын орон нутгийн сонгуулиас салгаж оруулж ирж байгаа нь бас би түүхэн ач холбогдолтой хуулиа гэж ингэж харж байгаа. Энэ хуулийг хэрэглээд явж байхад тухайлбал 9 онд 13 онд орон нутгата ерөнхийлөгчийн сонгуулийг удирдаад ингэ ажиллаж байхад бол хуулийн санкц хэрэглэх процесс явдал дотор тухайн шашаатны хуулиудын хоорондын уялдаа холбоо нөхцөл байдлууд бас амаргүй тухайн хуулийг хэрэгжүүлэх нөхцөл байдалд бас тодорхой хэмжээний зарчмын зөрүүтэй асуудлууд гарч ирж байсан. Тийм болохоор Монгол улсынхаа үндэсний одоо аюулгүй байдал, эв нэгдэл, тусгаар тогтнолын баталгаа болсон Монгол улсын ерөнхийлөгчөө Монголын ард түмэн бүгдээрээ эв нэгдлийн баталгаа болгож сонгоно гэдэг бол маш их хариуцлагатай түүхэн сонгуульд байдаг. Тийм болохоор энэ сонгуулийн хуулийг дангаар нь ингэж баталж байгаад би бас хувьдаа талархаж байна. Тэгээд 3 асуултыг тавья гэж бодож байна. За нэгдүгээрт нь энэ ерөнхийлөгчийн сонгуулийн 94-ийн 2 төрийн албан агчдыг хэрвээ одоо тухайн хуулийг зөрчсөн тохиолдолд сахилгын хариуцлага хүлээлгэнэ гэсэн байна л да. Бүх шатны тухайлбал сумаасаа эхлээд багаасаа аймаг нийслэлийн хэмжээнд дүүргийн хэмжээнд тухайн сонгуулийг зохион байгуулж байгаа сонгуулийн хэсэг салбар хороонд дандаа төрийн албан агчид ажиллаж байгаа. Төрийн албан хаагчид магадгүй нэг нам дүүлжлэг, нэг хувь хүн дүүлжлэг гэх мэтлэнгээр энэ хуулийн одоо заалтыг зөрчсөн юм тохиолдлууд бол удаа дараа гарч ирсэн. Тэгээ энэ дээр бас дээд шүүхээрээ яваад тухайн одоо төрийн албан хаагчдын эсрэг одоо дээд шүүхэн хүртэл шийдвэр гараад ажлаасаа чөлөөлөгдсөн хүртэл тохиолдол сая улсын хурлын сонгуулиар орон нутгийн сонгуулиар гарч ирсэн л да. Тэгэхээр зөвхөн сахилгын хариуцлага хүлээлгээд ингээд зогсох уу? Энүүнийг бас уламж хамбайруулад үнэхээр тухайн хүн төрийн хуулийг ёсчлон дагаж чадахгүй байгаа бол төрийн албанаас нь бас хэдэн жилийн хугацаатай байдгийн чөлөөлөх ийм одоо ёс зүй сахилга хариуцлагын ийм заалтыг нэмж тусгаж болохгүй юу гэсэн ийм нэгдүгээр асуудал байна. За хоёрдугаар асуудал бас ер нь бол сонгуультай холбоотой маш их өргөн маргаан асуудлууд гарч ирдэг. Энтэй бүгдээрээ бас санал нэгтэй байдаг баха гэж бодож байна. Инхээр ард түмэн өөртөө саналаа өгдөг. Тэгэхээр саналыг мөнгөөр худалдаж авах, саналыг одоо ямар нэгэн хэлбэрээр худалдаж авах юм арга механизм нэлээд их хэмжээгээр өргөн дэлгэрээд явагдаад байдаг энэ зүйл асуудлыг хэрвээ тухайн иргэн энэ асуудалд холбогдвол өөрөө нууцаар хууль хяналтын байгууллагад хүсэлтээ өгөөд ингээд тухайн одоо үйлдэлийг илрүүлсэн тохиолдолд тухайн иргэнийг урамшуулах тийм механизм хуулийн заалтанд тусгасан байгаа юу гэдэг хоёр дахь асуудал байна. За гурав дахь асуудал маань энэ сонгуулийн ерөнхийлөгчийн сонгуулийн хууль маань нэмээд энэ сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн асуудалтай зэрэгцэж орж ирж байна л да. Тэгэхээр энд ямар өөрчлөлтүүд илүү тусгагдсан бэ? Тухайлбал сая улсын хурлын 16 оны сонгуул шиг Монгол улс даяар телевизээр олон нийтэд нээлттэй байдлаар энэ хууль үйлчлэх үү? Ямар заалтууд энэ дээр өөрчлөлт орж өмнөх хуулиас илүү түлхүү орж ирсэн бэ гэсэн юм 3 асуултыг тавьсан юм аа. Тэгээ ер нь бүхэлд нь энэ хуулийг дэмжиж байна. Баярлалаа. За энэ кол гişүн. Хариулъя. За хариуцлагын тухай 14-р бүлгийн заалтууд байгаа. Сая амар зай гişүнээ дурдсан бол 94-ийн 2. За энээс одоо жишээ нь дараагийн 2 заалт нь сонгуулийн хууль тогтоом зөрчсөн үйлдэл эсвэл нь гэмтэргийн бүрэлдэхүүнтэй бол гэм буруутай этгээд холбогдох хууль заасан, бусад холбогдох хууль заасан хариуцлагыг хүлээлгэн 94-ийн 4-т нь ерөнхийлөгчийн тухай сонгуулийн тухай хууль тогтоом зөрчсөний улмаас бусдад эдийн болоод эдийн бус хохирол учирсан бол мөн гэм буруутай этгээд иргэний хууль бусад хууль заасан хариуцлага хүлээлгэн гэсэн юм заалтууд байгаа. Ер нь энэ би сая хэлсэн энэ хуулийг бид нэр оруулж ирэхдээ энэний төрүүчийн парламентаар хэлэлцсэн, баталсан, мөрдсөн сонгуулийн хуулийн гол зарчмуудыг барьсан гэж тэр үед энэ яг сахилгын хариуцлагатай холбогдуулаад ярьж исэн зүйлүүд би одоо төрийн албан агч сонгуулийн ажилд оролцохдоо хууль зөрчсөн болвол ажлаас нь хална төдөн жилийн хугацаагаар дахиж төрийн ажилд орохгүй гээр хална орно гэсэн юм заалтууд байсан. Тэгээ тэрийг ярьж байгаад ямар ч байсан юм 94-2 гэдгээр ингээ оруулсан байгаа. Бусад хууль тогтоомжоор зохицуулна гэдэг. Сая бид нар энэ хуулийн төслийг энэ өргөж барьсан улсууд барихтаа энэ үнийг төрүүчийнхээс нь ингээ хатуу болгоод одоо төрийн албан агч тэгвэл ийм юмнууд ингээ заагаа төрүүчийнх тийм ажлаас ална босч орох нөхцөлгүйгээр хална энэ төргээд орчвол бас арай хатуучих юм болов. Өрхөж төрүүчийн их хурл 5 нам байсан үед олонхын зөрчилөөр гарсан зүйл учраас энэ үнийг аль болохоор тэр ял шийтгэл юм хүндрүүлэхгүй байх хэмжээнд тэр төвшөнд нь аваа гэдэг утгаар л оруулсан юм шүү гэдгийг хэлье. За зүгээр яг хөө хилцүүлгийн явцад гишүүдийн зүгээс
Энэ хууль дотор тийм заалтуудыг тусгайлан оруулна гэсэн санал гарвал тэрийг бас мэдээж хэлцэх болох эрх нь байж байгаа. За тэр нөгөө манай ажлын хэсгийн хэлжигтэн дээр одоо тийм нөгөө мөнгөөр санал судалдаж авахсан эсвэл зөрчилүүлсэн тэр зүйлүүд байвал тэр хүмүүсийн шагнал урамшуулалгы тэр хэмжээнийх нь мөнгө төдөө хуваар нэгдүүлж өгнө нэг заалт байгаа шүү дээ, тийм ээ. Тэр заалтуудынхаа дугаарыг хэлчихээрээ автоматжуулсан системийн талаар Содон цэрэн дарга хариулж байгаа. 81-р микрофон сонгуулийн ерөнхий орооны дарга Содон цэрэн. За амар зай гишүүний асуултанд хариулъя. Сонгогчдод хууль бусаар мөнгө эзүүл тараасан этгээд захиргааны болон эрүүгийн хариуцлага хүлээсэн бол тухайн зөрчлийг мэдээлсэн иргэнд сонгуулийн төв байгууллага тараасан бэлэн мөнгө болон эд барааны үнийн дүнг 20 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний мөнгөн урамшуул олгоно гэж заас энэ төсөлд бол байгаа. За энэ заалт бол сонгуулийн тухай хуулинд байгаа тэр одоо юугаар энэ заалтаараа өөрчлөгдөөгүй ингэж орсон. За өмнөх хуулийн дээр бол 10 дахин одоо нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний урамшуул олгоно гэж байсан. За энийг бол сонгуулийн тухай хуулинд бол нэмэгдүүлээд 20 дахин болгосон. За энэ жилийн их хурлын сонгуулийн хувьд бол бид хоёр иргэнд бол 20 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний урамшуул бол олгосон. За сонгуулийн автоматжуулсан энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг тусад нь одоо гаргаж байгаа учраас бол сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуулинд бол өөрчлөлт орж байгаа. За энэ нь бол зарчмын том өөрчлөлт байхгүй зөвхөн нэр томьёоны өөрчлөлт орж байгаа. Сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуулинд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул гэсэн үгийг бол нэмж байгаа. За ийм байна. За дэлгэцээр үзэх асуудлыг бол асууж байгаа. За энэ жилийн сонгуулийн үр дүнг бол шууд дэлгэцээр сонгуулийн ерөнхий орны төв серверээс шууд дамжуулж үзүүлсэн. За энэ 17 оны ерөнхийлөгчийн сонгуулийн дүнг мөн дэлгэцээр шууд дамжуулж үзүүлнэ. За гэхдээ арай дэвшилттэй ягаад гэхээр цөөхөн нэр дэвшигчтэй учраас бол дэлгэцийн талбайгаа бол бид нар ашиглаад намын нэр дэвшигчийн зургийг харуулад ингээд бол нийтэд бол тэр дорн нь бол мэдээлж дамжуулна гэж ингэж төлөвлөж байгаа. За, эс жавхлан гишүүн асуултаа асууя.